За энэ хууль одоо ямар утгатай юм бэ? Энэ одоо ингээд дид дарга марга яриад байх цаг мөн үү? Манай арчилсан намын бүлэг ярилцаад энэ бол цаг үе олоогүй асуудал байна. Энийг одоо болсон дээрээ гэсэн юм саналтайгаар байсан шүү гэдгийг хэлчихэ. За нөгөө тал дээр бол энэ авлигатай тэмцэх газар гэдэг чинь арай өөр газар шүү дээ. Монгол улс авлигаа дийлэхгүй болчоод авлига дийлгчээд энэ байгууллага явж байгаа. За өнөөдөр бол авлигын индексээр бол 113-т байгаа Монгол улс. Сүүлийн хэдэн жил бол дандаа л хурж байгаа. За нөгөө талаар бол авлигатай тэмцэх газрын даргач өнөөдөр алга байна энд. Энэ одоо хууль хэлсэж байгаа үед байна гэж энд оруулсан байна. Тэгсэн мэт л хадаг байна. Тэгэхээр бас асууж ярих давлах юм байдаг. Тэгэхээр энэ асуулаа хойшлуулач ээ. Болдооч ээ. За нэгд бас ам нэгснийх бас нэг 2-3-ыг асуучих. За энэ авлигатай тэмцэх газрын дарга дид дарга гэдэг чинь бол би алтай уу гişнээс арай өөр баталтай байна. Авлигатай тэмцэх газрын дид дарга гэдэг бол бүрдэн байцаалтаа хариуцдаг. А тийм учраас хуулийнгийн улсын хурал томилох ёстой. Ингиж явхан ч зөв байсан. А энийг одоо ингэж эргэж буцааж ийм байдлаар хийх чинь буруу баха. Ямар бодолтой, ямар санаатай хийгээд байгаа. Өмнө нь бол арай л өөр юм ярьдаг байсан. Тэгээд одоо ийм их авлигах зүйл болохгүй баха. За нөгөө талаар энэ авлигатай тэмцэх газрын дарга дид дарга 6 жил байхаар улсын хурлаас батлагдаг, томилдог. Ер нь 6 жилийн гүйцээсэн хүмүүс байгаа юм уу? Хэдэн авлигатай тэмцэх газрын дарга дид дарга ажиллаад ер нь тэгээд дараа нь улсын хурлд бол тайлангаа тавих ёстой шүү дээ. Ер нь тавьжээс удаа байд юм уу?